Улсын дээд шүүхийн хамгийн дарга залууд оролцож байна л доо. Тэгээ энэ бол маш том чухал асуудал шүү дээ. Яг Нямбаатар сайд маань ингээд тайлбарлаад бас ингээд байгаа. Яг үндэ тэр ерөнхий шүүгчээ бид нэр барааг нь хармаар байгаа байхгүй юу? Ерөнхий шүүгч. Уу яг юу ерөнхий шүүгч. Тэгээ ерөнхий шүүгч энэ дээр ямар байр суурьтайг нь тодруулмаар байгаа байхгүй юу? Юу нэг хурал чи хинч албан тушаалтныг асуух ёстой шүү дээ. Өөрөө одоо яг үнэхээр би нэг ингээ явахгүй бол ажил болохгүй байна гэвэл би бол ойлгож болох гэдэг юм. Хэдийн хугацаанд ядаж явах юм. Тэгээ яах юм гэж. Сайн нарын пүрэв бол үнэнэл хэлж шүү дээ. Уу яг гурван хүнээс болоод хөрөлцөхгүй байгаа ч харцсангүй ойлголт л тоо гэдэг. Тэр чинь ойлгомжтой шүү дээ. Гурван хүнээс болоод 24 гэж чинь 27 28 шүүгчтэй болоод цаашдаа иргэний иргэний танхимынхаа амиг гишүүдийн тоог бусдаас нарийн илүү төлөхгүй болгоод шийдчихэд энэ бол шийдэл мөн үгүй шүү дээ. Ирэх зүүн зөвцүүл тэгээд. Тэгэхээр энэ асуудал бол шийдэл бол биш байгаа. Тэгээ энэ яг хариулах ёстой хүн ч бас энд алга байна. Үйл зүйн сайд бол яг хэрэг овоороод байгаа юм баг өөрөө хэрэг шийдэх гэж байгаа юм шиг санаа зовоод байна шүү дээ. Тэгээ цаана 100,000 хүний хувьцаа яваа гэж. Амар сайхан гишүү яг л зөв хэлж байна. Дагнасан шүүх гэдэг чинь үндсэн үеийн концепц байхгүй юу? Дагнанаа гэж. Мэрэгшнэ гэж. Юу нэлийн цааштай энэ шүүх чинь дагнаад явах ёстой шүү дээ. Тагмууд чинь цааштай нарийсаа салаалаад явна гэж хөгжлийн төвшөнд гарч байгаа. Энэ шүүгч нар чинь нэг бүхнийг мэддэг хүн биш. Яг тодорхой хэрэгээр мэрэгших ёстой. Тэгээ мэрэгшиж байгаа учраас танхим гэж байгаа. Ер нь бол нэг юмыг эмх цэгцгийг эвдэхэд бол нэг өгүүлбэр бол багтахгүй шүү дээ. Тэг болгоомжлол бол байгаа. Сая даваа сүрэн гişүн бас хэлж байна. Энд чи хэлцэх асуудал л хэлж байна. Үнэхээр одоо хойш тусшгүй нарийн улс орны үндэсний аюулгүй байдал мэдэл одоо холбоотой хойш тусшгүй асуудал байгаа бол ягаад манай намын бүлэг хилцээгүй хилцүүлээгүй ардын намын бүлэг олонхын бүлэг бодлого тодорхойлж байна. Энд чинь улс төрийн үр дагавартай байж болно. Өгүүлж болно. Тэрийг нэг хэн мэдээд байгаа. Энд чинь өөрөө л одоо энэ хуулийн төслийг дэмжлэг авахгүй нөхцөлийг үрдүүлчихэд байгаа байхгүй. Том толгойлол хэдэн үе шийдэж болохгүй шүү дээ. Энд байгаа хэрэг овоороод хэрэг ачаалал хийх вэ гэдэг эн чинь бол ядмуу дээр нь энд ерөнхийлөгчөө бас хөөргө үлгч гисэн байна. Ерөнхийлөгч төтгөлцүүлсэн учраас ингээ хөрөлцөхгүй байгаа даа. Хин яах гэж хөрөлцүүлэхгүй байгаа эзэн тодорхой байгаа юм биш. Энд чинь зориуд ингээ хөрөлцүүлэхгүй байгаа тань гэдэг л ийм л юм яваад шин. Тэрээс түрүү амар сайхан хэлж Монголоор дүүрэн хөвөлч бай, шүүгч бай. Дээжүүгийн шүүгч болоё гэсэн төмөө амтнал бай. Процессэнд байж, хүсэлтээ илэрхийлсэн хүмүүс нь явж л байгаа. Хин оруулахгүй хин шийдвэрлэхгүй саадлууд. Тэгээ ерөнхий шүүгчд л өгчүүл болчихно гэдэг юм бэ гэж. Тэгэхээр энэ шудраг усын шинэ хонгол угсрах гэдэг нь бол одоо энэ буруу. Энэ бол буруу шүү. Сая Алтан уу гişü явтаа хэлээ гэдэг нь Алтан уу гişüний ч үг биш юм. Хөлзөн байнгын орон дээр бид нэр бол энийг урьдчилж хэлсэн. Тэр дөрлөгч ерөнхий прокурорыг тавихт л одоо жигтэйхэн олонхын бүлэг байж байгаа л аа энэ чухал юм аа гэсэн. Сүүлд нь тэр ерөнхий прокурорыг хүчирсэн амт нэг ч ирэх юм байхгүй. Хариуцсан хариуцлага хүлээсэн юм ч байхгүй. Тэгэхээр энэ бол жижиг заалт бол жижигхэн заалт биш ээ. Яг хөө тэр ачаалал хэрэгээ одоо ачаалал овоорсон гэдэр гээд байгаа. Овоорлыг ингэж бол шийдэхгүй. Овоорлыг бол зөв шударга зарчмаар шийднэ. Тэгээ энэ дээр яарвчсан маягаар тэгэхээр шүүхийн вакцины тухай хууль угаасаа явж байгаа шүү дээ. Энд шүүхийн вакц хуулиуд энэ намрын чуулганаар орох гэж байгаа. Энэ хуулийг хэлцэхээс өмнө амжиж ингэж хийлээгээд 3 сарын хугацаанд 3 шүүгч нэмээд тэгээд тэр 3 шүүгч нь хичнээн хэрэг одоо амжиж шийдэх гээд байгаа. За амжиж шийдэх юм ахад сая манай хажуудлын нөхөр хэлж байна шүү. Гэхдээ хичнээн хүний хувьд зяа бас нарийн чимхлүүр төр асуудлууд нь тэр хүний тэр хэдэн шүүгчийн гараар орох уу. Тэр ч үндсэн танхим нь өөр танхимын шүүгчтэй байдаг. Тэгээд хамгийн дарга явуулчаад ингээ хойно суугаад ийж болохгүй шүү дээ. Шүүгэргийн зөвлөлийн дуу олоож энд алга, дээд шүүхийн дуу олоож алга. Үнэхээр ажлын ачаалалтад даруулаад одоо балраад байгаа бол балраад байгааг нь сонсчвал би үгэн дэмжих гээд байсан байхгүй юу? Тэгээд дэмжиж чадахгүй болчиход байна л да одоо. Ерөнхий шүүгч тэр байр суурийг нь сонсоогүй учраас. Заа. За гурван гишүүн дэмжихгүй гэлээ. Одоо